Энэ хүрлээ ойрд гэрээсээ цохихаа байлаа. Юу болсон юм бол? Тэр жил байдаг. Ерөөсөн тэдний тавьчих аюул. Оч. За, хүрлээ гуай. Яавал тан шиг гэрээсээ гарч гэдэс алдчихгүй хүн шиг. Авгаадаа зэмлүүлж тал алдчихгүй хүн шиг явах бай. <laughs> Хүрлээ минь. Нэг л зангаараа байгаарай. Чи одоо айл амьтанд орж ирчээд минь дуусчихв. Монголоо алдсан улс үгүй юу? Алив дээшээ сууцгаа. За, тэгээ сонин сайхан юутай байцгаана даа. Авгаагийнхаа өрөөс мултарч өгдөггүй нэг найзтай болчихлоо тий. Үгүй чи ойрдоо харагдахгүй хаач ба. Найзуудаа, энэ Монгол саат гэдэг чинь одоо хэрэглэгч бидэндээ зориулж хийсэн мөн одоо хэрэглэхэд хялбар, ойлгомжтой сайхан эд юм аа. Одоо бүр төхөөрөмж шинэчлэгдээд гаралт маралт бол янзын шүү дээ. Өнөөдөр чи ёстой суртал ухуулагч болоодох ч үе аа. Дугааг юм чи. Хөрлийн минь тэгээд ялаа ялаа гинэ. Үгүй, та хоёр ч гэсэндээ одоо энэ гэртээ энэ Монгол саатыг тавиулчхаад энэ цэнхэр гариг дэлхийн хөгжил цэцгэлтнээс хоцрохгүй явал даа. Үгүй, тэгэл гүлдийчгээл дэмий тэнээд байх юм зүгээр нэрээ. За, тэгээд өөш сонсч бай. Энэ палааш. Энэ палаашийг чиний төхөөрөмжөд угсарч яваад л одоо тэгээд үзэж амжаагүй нэвтрүүлгээ цагийг нь тохируулаад хуулж явж болдгийн байж шүү дээ. Үгүй, тэгээд хуулж байхдаа өөр сувгаар өөр нэвтрүүлэг үзэж болно. За. Үгүй, тэр байтугай. Нэвтрүүлгээ түр зогсоож ч болно. Хаа. Мөн гайхалтай ээ. Би ч уг нь нэг ийм юм авбал авчмаар л байгаа. Тэгээд энэ чинь ямар үнэтэй эд вэ дээ? Тий. Гайгүй шүү дээ. Одоо бүх төхөөрөмж нь нийлээд 205 к. Хямдраа 185 к. Шинэ К гэж юу гэдэг вэ? Мянга, мянга, мянга. 205 мянган төгрөг. 185 мянган төгрөг гэж байгаа юм байна. За, тэгээд лизингээр авч болно бас. Лизингээр үү? Тий. Орон нутгийн сувгууд, төлбөртэй сувгууд гэд зөндөө юм нэмэгдсэн байгаа. Сайхан эдтэй. <laughs> Ой, ой, ой. Ой. Хин. Шинэ төхөөрөмж худалдаанд гарлаа. За, манай хоёр бөх үзэж байна уу? Үгүй. Би уулахаа сануулаад орхисон байгаа. Орой завтаа болохоор үзнэ. За. За, баяртай. За. Айл өрх бүрт аз жаргалыг. Монголсат Networks.